За, сайн байцгаана уу? 10 дугаар сарын 25 Цоо шинэхэн YouTuber мэндчилж байна. Тэгэхээр автобус ирчлээ. За, яаж байгаарай. За, ямар ч автобусаас буцлаа. За, тэгэхээр би өөрийнхөө YouTube суваг За тэгэхээр би өөрийнхөө YouTube суваг дээр ямар бичлэгүүд хийх вэ гэх юм бол reaction видео байгаа, vlog байгаа, бусад сонирхолтой гэж бодож байгаа бүх төрлийн бичлэгүүдийг хийх болно. Мэдээж та бүгд comment хэсэг дээр одоо яг ямар төрлийн бичлэг хиймээр байна, бас тэр талаараа өөрсдийнхөө санал сэтгэлдээ хуваалцаж болно. Миний хувьд гэх юм бол би Хятадд одоо 3 дахь жилдээ сурч байна. Тэгээ ерөнхийдөө Хятадын амьдрал бас ямархуу байдаг талаар та бүхэнтэй бас сонирхолтой байх болов уу гэсэн зүйлүүдийг хуваалцах болно. За, тэгээд Mongolian YouTube community бол улам бүр л томорж байгаа. Тэгээд би бас нэгin хэсэг болохоор одоо зориг шулуудан орж байгаа даа. Туйлын их баяртай байна. Мэдээж одоо амжилттай явж байгаа маш олон YouTube сувгууд байгаа. Бичлэгээ хийсээр байдаг. Жишээлэх юм бол The Mongolian Family, Positive Mongolians, Mongolian YouTuber Түшиг байна. За, тэгээ мэдээж Grammy байна. Мундаг 130 гаруй мянган subscriber болсон. Маш амжилттай явж билээ. За, тэгээ мэдээж маш том контент бэлтэж байгаа The Voice of Mongolia байна. Mongolia's Got Talent байна. Бүгдээрээ 100K subscribers-ыг давсан байлаа. За, тэгээд одоо ирээдүйд би ч бас эдний эгнээнд орно гэж найдаж байна. За, тэгээд та бүгд дэмжээрэй. Like and share. Тэгээд subscribe дараарай. Тэгээд нөгөө ring bell хонхныхоо товчоо дараарай. За, тэгээд өнөөдөртөө бичлэг хамгийн анхны бичлэг маань ер нь бол ингээд дуусч байна. За, баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай.